Бизнесийн дэмжих зохиц бодлого чухал аа. Зөвхөн ингээд гаалийн одоо импортын татвар, тарифтай холбоотой асуудлаас илүүтэй. Тэгэхээр энд экспорт импортын ийм уян хатан тохируулгыг хийж өгөх талаар ямар одоо бодлогын арга хэмжээ авах вэ? А мөн энэ таримлын сонголтон дээр ямар одоо бодлого барьж байгаа вэ? Яг үнэндээ зах зээлийн эдийн засаг гэдэг бол одоо сонголттой байх ёстой шүү дээ. Юу тарихаа сонгодог? Экспортод одоо гарах боломж байна уу? Энийг сонгодог. Гурилын үйлдвэрүүдэд нийлүүлэх зах зээлээ сонгодог. Энэ тогтолцоог төрөөс бүрдүүлж өгөхгүй бол тэгээ үндсэндээ энэ улсын хурлын гишүүдийн яриад байгаа зүйлүүд бол яг бодиттой байгаа шүү дээ. Ялангуяа Идэрбат гишүүний хэлдэг саналтай бол би санал нэг байгаа. Одоо ингээд тариаланчдыг хөдөө аж ахуйн салбарын нэг баг нь дэмжинэ, дэмжих нь зөв. А гэтэл нөгөө талдаа малчдын чинь махны үнэ нэмэгдэхгүй байгаа болохоор малчид маань одоо үнэтэй гурил хэрэглэвэл их хүндрэлтэй байдалтай байгаа шүү дээ. Тэгээ тойрогт ажиллахад иргэдийн сонгогчдын зүгээс бол энэ зүйлийг хамгийн их тавьдаг. За, зах зээлийн сонголттой холбоотой зүйл дээр ямар бодлогын арга хэмжээ авах вэ гэдгийг би бас энэ одоо хуулийн төсөл оруулж ирж байгаа субъектээс асууж байна. Тэгээ бодит байдал дээр ямар байдаг вэ гэхээр ингээд үйлдвэрүүд үнээ одоо үндсэндээ бараг монопол байдлаар гэх юм уу тогтоодог. Тэгээ хол газараас тээвэрлээд ирнэ. Тэгээ нөгөөдөх нь экспорт чадахгүй болохоор ингээ одоо хэлсэн үнээр нь үндсэндээ авдаг. Тэгээ үндсэн үнээр нь тогтоосон үнээр нь авахаас өөр юм сонголтгүй болж байгаа учраас энэ нь бол үнэхээр одоо тариалан эрхэлэгчдэд бол хамгийн хүндрэлтэй тусч байгаа шүү дээ. Зүгээр сайн бодоод үз, ингээд төрөөс дэмжиж байдаг тодорхой зээлийн бодлого, тодорхой хөнгөлөлттэй нөхцөлөөр дэмжиж байдаг. Яагаад энэ хөл дээрээ тогтож чадахгүй байна вэ гэдэг дээр маш том дүгнэлт хийх хэрэгтэй гэж бодож байгаа. Ийм учраас өндөр ургац авсан жил нь энэ борлуулалтыг яаж дэмжих юм бэ? Тэгээ төр бол одоо гадаад зах зээлтэйгээ аль болох одоо холбож өгөх асуудлыг л ер нь том бодлогоор хийх ёстой шүү дээ. Тэгвэл тэгээд яг үнэндээ тариаланчид бол ашгаа олоод өндөр ургац авсан жилээ одоо тоног төхөөрөмждөө одоо хөрөнгө оруулалт хийгээд, за мөн одоо өөрийнхөө одоо санхүүжилтэнд хөрөнгө оруулалт хийгээд ингээд явах одоо боломжтой гэж үзэж байгаа. Тийм учраас энэ нэгдүгээр энэ тариаланчдыг дэмжих зохиц бодлогыг одоо юу гэж харж ямар одоо энэ дээр бодлого баримтлахаар одоо төлөвлөж байгаа вэ гэдэг нэг. Хоёрт нь бол за импортын одоо татварыг ингээд 15%-ийг сэргээж хэрвээ одоо их хурлын гишүүдийн олонх нь дэмжин шийдвэл үнэ өснө. Тэгээ инфляцид нөлөөлнө. Тэгэхээр одоо бид ямар хариу өгөх вэ? Тог цахилгааны үнэ нэмэгдсэн, инфляцид нөлөөлсөн гэж үзэж байгаа. За дээр нь өргөн хэрэглээний одоо хамгийн жирийн иргэдийн авч хэрэглэдэг энэ гурил, гурилан бүтээгдэхүүний үнэ одоо нэмэгдвэл улсын их хурл одоо ямар хариуцлага хүлээх вэ? Тийм учраас би одоо энэ дээр хоёрт нь бол үнэ өсөх үү, яг инфляцид нөлөөлөхгүй гэсэн баталгаа байна уу? А гуравдугаарт нь энэ хэрвээ одоо их хурл шийдвэр гаргавал үнэ нэмэгдвэл автоматар эргээд импортын татварыг тэгэлдэг ийм болзолтойгоор одоо шийдвэр гаргах ёстой л гэж үзэж байгаа. Ийм болзолтойгоор энэ гурилын үйлдвэрүүдээс тэр тариалан эрхлэгчдээс тэр одоо томоохон хэмжээний бас одоо энэ үйл ажиллагаандаа зохицуулалт хийх, үнэхээр одоо тэр зарим одоо их хурлын гишүүдийн иргэдийн хэлээд байгаа монопол байдал байна гэдэг зүйл дээр хязгаарлах ийм арга хэмжээ болно л гэж үзэж байгаа. За дараагийнх нь бол энэ малын тэжээл импорт 5% татвартай гэж ойлгож байгаа. Тэгээ энийг бол одоо ер нь татваргүй байсан зөв дөө. Яагаад гэвэл хавартаа ингээд тэжээлийн үнэ, хэвэгний үнэ бол маш их хэмжээгээр өсчдөг штэ. Тэгээ малчдад одоо төл малын үед хамгийн хүндрэл гардаг. Тэгээ энийг бол энэ бодлоготой хамт. За, Энхбаяр сайд хариулт өгье. Гишүүн ээ, тантай энэ салбар уян хатан байх ёстой гэдгийг санал нийлж байгаа. Хурдтай шуурхай цаг үед нь тааруулаад хурдтай шийдвэр гаргаад зохицуулж явах ёстой. Яг л шатахуунтай адилхан гурилын үнэ, дутагдал, экспорт импортын балансаа харж байгаа зохицуулалт хийгээл үнийн бодлогоо эвтэйхэн аваад явах бололцоотой. Ахиад ил ингээд хууль гаргаад түгжчихээр тэр зохицуулах орон зай чинь хөдөлгөөн хязгаарлагдаа. Заавал их хурал дээр орж асуудал шийдэх болчхоод хавар намрын чуулган хүлээдэг ажил руу ороод байна шүү дээ. За би тармил дээр нэлээд бодлого өөрчилж байгаа. Атрын дөрөвдүгээр ангийн гол зорилго бол тэжээл. Тэжээлийн ургамал, тэжээлийн таримлын нэр төрлийг эрс нэмж байгаа. Энэ жил 140 мянган гаа тэжээлийн ургамал таригдана. Нэгдүгээрт эрчим цай аж ахуйнуудаа тэжээлээр хангах, нөгөө талаар уламжлалт мал аж ахуйгаа байгалийн одоо эрсдэлээс хамгаалах зорилгоор тэжээлийн. Тарималыг одоо эрс нэмэгдүүлэх юм бодлого хийж байгаа. Нөгөө талаас тэжээлийн тарималын экспортыг нэлээн урамшуулна буюу таны хэлдгээр олон сонголттой, олон зах зээлтэй болгох чиглэлээр бид нар ажил хийж байна. За бүгд найрамдах Хятад улсын одоо эр бүхий байгууллагууд дээр асуудлаа тавиад 7 төрлийн одоо тарималыг шинээр экспорт нь гарах асуудлыг хөөсөлтөө явж байна. За энэ амжилттай ингээд шийдэгдвэл бидэнд бас газар тариаланд нэлээн бодлогын бөгөөд үйл ажиллагааны нэлээн томоохон өөрчлөлт орох ийм бололцоо байгаа юм. За үнийн асуудал. Үнэхээр Улаанбуудаа гурил бол стратегийн бүтээгдэхүүн, тогтвортой байдал ард түмний хамгийн өргөн хэрэглэдэг бараа. Тэгэхээр та бүгдээс хүсэхэд жилдээ нэг 100 мянган тонн үр тариаг л улсаас төсөв гаргаад худалдан авдаг л болчооч гэдгийг хэлэх гээд. Тэгвэл тогтвортой байдлаа хангаж. 100 мянган тонн аваад жил болгон 100 мянган тонныг аваад нөөцөлж яадаг. Тэрийгээ эргэлтэнд оруулаад ингээд тогтвортой байдлаа хангах тэр зохицуултын гол хүч хэрэгсэл чинь тэр 100 мянган тонн Улаанбуудаа нөөц бүрдүүлэх асуудал байна. Энэ л асуудлын одоо гол шийд. За тэгээ мэдээж өөр бусад экспортыг идэвхжүүлэх, шаардлагатай бол импортыг хязгаарлах, боомтод дээр квот тогтоох гээд олон арга хэрэгсэл байна. Буюу энэ Улаанбуудай гурилын асуудлыг ингээд асуудал болгоод байхааргүй зохицуулах боломж энэ засгийн газарт нь байгаа юм. Тэгэхээр тэр эрхийн засгийн газарт энэ хуулиараа гаргаад өгчээч. Тэгвэл бид нар зохицуулаад эвтэйхэн аваад явчмаар байна даа. За Мягмарсүрэнгийн Бадамсүрэн гишүүн тодруулж асууя. Нэгдүгээрт тариаланчдаа үндэсний үйлдвэрлэлээ дэмжих бодлого. Хоёрдугаарт нь иргэдийг хямд үнэтэй гурилаар одоо хэрэгцээг нь хангах гэдэг энэ хоёр л одоо бодлого явж байгаа шүү дээ. Тэгээ тийм учраас энэ дээр би бол энэ одоо хуулийн төслийг өргөн мэдүүлэхдээ хамт ийм улсын хурлын тогтоол өргөн мэдүүлэх ёстой байсан юм болов уу гэж бодож байна. Тэгээ энэ дээр ийм одоо боломж байна уу гэдгийг асууя. Томьёолж хэлэх юм бол хэрвээ гурилын үнэ үндэсний статистикийн хорооны одоо 3 сар дараалсан мэдээллээр нэмэгдэх юм бол энэ татварыг эргэж шууд тэглэх хуулийн төслийг одоо тухайн цаг үед нь шууд оруулж ирэхийг засгийн газарт даалгасан ийм болзолтойгоор энэ асуудлыг хэлэлцэх нь зүйтэй гэж үзэж байгаа. Яагаад гэвэл энэ бол тариаланчдад үндэсний үйлдвэрүүдэд бодох санах, за үнэхээр одоо ийм монопол байдалтай бол энийг арилгах ийм одоо тодорхой нэг одоо. За үг хэллээ. Пүрэвжавын Сайнзориг гишүүн асуулт.